Би түрүү хэлсэн шүү дээ, энэ засгийн газрын одоо оруулж батлуулсан эдийн засгийн нийгмийг 19 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай 8-7-д бол яг энэ томьёолоороо байж байгаа. Түрүү одоо уншсан чинь микрофон тасарчлаа. Гэр хороололд амьны онцлог барихд зориулж урт хугацааны хөнгөлтийн нөхцөлөөр ипотекийн зээл болгох 130 тэрбум. Тэгээд тэнд бол нэг тийм моргежинг гэсэн юм тийм нэлээд бодлантай томьёолоор бол сангийн сайдтай 115 тавигдсан байгаа. Тэгэхээр энд бол 130 гээд цагаан дээр хараа бичсэн байна. Энэ бол их хурлын гарсан шийдвэр. Тэгэхээр 15-ын мэд нөхөж олох хэрэгтэй. А нөхтөө бол яг энэ томьёолоор нь суулгаад а энэ томьёолоод дараа нь тэр 115-д өөрчлөж шүү гэдэг тэр протокол шийдвэрийг бол байнгын орны тогтоолд оруулж өгөөч. Энэ бол юу гэдэг одоо хэн нэгэн оюун шимэгшүүний бас нэр нэмж байгаа шүү. Тэгээ энэ бол хэн нэгэн одоо гишүүний одоо яриад байгаа асуудал биш. Тэр нь ч тоогоос нэмж байгаа. За ингээд манай одоо гэр хорооллоо сонгосон гишүүд бүгд нэмж байгаа шүү.